2008 онд баригдаж ашиглалтанд орсноос хойш нэгчудаа урсгал болон их засвар хийгдээгүй тус барилгын дээврээс тусалгоожиж 3 давхрын 200-аас 250 хүүхдийн судалтаа урлаг зал болон бусад мэрэгжлийн дугуйлангийн танхимуудыг хаагаад байна. Ажил хариуцсан албан тушаалтнууд энэ асуудлыг энэ тэргүүндэ тулгамдсан асуудал гэж тодорхойлон зөвхөн дээврийн засварт 95 сая төгрөг төсөвлөж аймаг орон нутгийн удирдлагууд салбарын сайд гээд шат шатандаа танилцуулсан боловч төсвийн тодотглолоос асаж зөвхөн орон нутгаас 30 сая төгрөгийг шийдвэр Гэвч энэ нь дээврийн засвартаа хаанаач хүрэлцэхгүй төсөв гэдгийг ажил хариуцсан албан тушаалтнууд хэлж байна. Энд хэдийгээр нэг барилгын дээврийн асуудал яригдж байгаа мэт боловч үүний цаана хүүхэд багчуудын сурч хөгжих авяас чадвараа нээж хөгжүүлэх асуудал хөндөгдөж байгаа юм а. Хүмүүс бол дээврийн засвар гэхээр нэг жоох ус гооч төдий гэж ойлгож байгаа. Гэтэл тийм биш байгаа. Одоо нуралт үүсэж байгаа. Дээвэр маань бороо орох тол манай ажилтнууд хувингаа бариад алчуураа бариаг үүдэг. Өвөл цас орно, хөрзөө барьж аваа цасаа цэвэрлдэг ийм байдалтай сүүлийн 2 жил болж байгаа. Тэгэхээр үүн дээр одоо анхаарал хандуулж өгөөч. Зөвхөн нэг барилгын асуудал бишээ. Энэ бол Ховт аймгийн хэмжээний бүх хүүхдүүдийн маань хөгжих, сурах, боловсрох, за гэр бүл залуучууд бүгднтэй нь холбоотой. Энэ асуудлыг Ховт аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын дарга Номин Чимэг аймгийн засаг даргын нийгмийн бодлогын асуудал хариуцсан орлогч Уран Чимэгийн санаачлан 2 сард нэг удаа зохион байгуулагддаг нийгмийн салбарын байгууллагуудын удирдлагуудын уулзалтын үеэр хөндөн ярилцаж санал бодлох хуваалцлаа. Өөрөөр хэлбэл тус байрны дээврээс тусаалгоожиж улмаар нуралт үүсэн цаашид үйл ажиллагаа явуулахад аюултай нөхцөл үүсэж болзошгүй учраас энхүү нийгмийн салбарын байгууллагуудын дарга удирдлагууд санал бодлоо хуваалцсан юм. Энэ нь хамтын ажиллагаагаа сайжруулах ажлын уялдаа холбоогоо бэхжүүлэхэд чухал үр дүнгээ өгнө гэж үзэж байгаа юм аа. Тэгээд сарын эхэнд болохоор сард хийх ажлуудаа төлөвлөөд одоо аль ажилд уялдах нь аль нь одоо хамтын ажиллагаа хангах мэнд дадраа ярилцаад хамтарч ажлынхаа төлөвлөгөө гаргаж байгаа. Тэгээд сарын 9 болохоор ямар ажлууд нь үр дүнтэй болов гэж бас дүгнэж уулзж байгаа. 2008 оноос хойш 9 жил болж байгаа тус байрны дээвэр унтаатал сэрэхэд хуучирч муудчихаг үн лавтай. Төсөв санхүүгээ шийдвүүлээд баг дээр нь цаг тухайн үед нь засаж янзлаад байсан бол өнөөдөр ингэж хаагдах хүртлээ явахгүй байсан нь мэдээчээ. Үйл ажиллагаа эхэлснээсээ хойш барилгын хуулийн хэд хэдэн заалтыг зөрчин ашиглаж байсан тус барилга ашиглагчдыг зөрчлөө арилгах хугацаатай зөвлөмжийг аймгийн мэрэгжлийн хяналтын газрын улсын байцаагчаас ирүүлжээ. Тиймээс заасан хугацаанд нь зөрчлөө арилгаж хүүхэд багчуудынхаа сурч хөгжих боломжийг бүрдүүлэхийн тулд энэ тэргүүнд дээврийн засварын төсвийг мөнгө байхгүй гэх нэрээр хойш тавиад суух биш төрөөс анхаарч шийдвэрлэх шаардлагатай болж байна.